Дээд боловсруулалтын хуулийг дэмжиж байгаа өөрчлөлт цаг нь болсон. Өмнөх хууль бол бас гажиуталтай зүйл олон байсан. Эхний 1-р асуулт 12-12-т хуудас 20-д байгаа. Магдлан итгэмжлийг боловсруулалтын асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллагаас ирэх олгосон ашигын төлөө бус байгууллага хэрэгжүүлэх бөгөө тус байгууллага нь үйл ажиллагааныхаа үр дүнг боловсруулалтын асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллагад тайлагнана гэж байгаа. Тэгвэл 60 гаруй дээд боловсруулалтын салбарын энэ олон сургуулиуд чанартай чанаргүй олон янз байгаа. Зарим нь дээд боловсруулалтын дипломтой худалдаж чагаад явж байна гэдэг бол тэр хүүхдийн мөрөөдлөөр мөнгө хийсэн байна гэсэн хүн л гэсэн үг шүүд. Тэгэхээр энэ магдлан итгэмжлийн энэ үйл ажиллагаан дээр яг чанартай сургалтуудын яг энэ боловсруулалтын дээд боловсруулалтын энэ тогтолцоонд яг чанартай байгаа тал дээр яаж хариуцлага тооцож байгаа вэ? Хүүхдүүдэд яг чанартай ирээдүйдээ мөнгөтэй баталгаатай ажлын байртай боловсрол эзэмшүүлэхэд энийг чанарын яаж баталгаажуулж байгаа вэ? Магдлан итгэмжил яаж ажиллаж байгаа вэ? Яаж өнөөдрийн байдлаас өөр болох вэ? Нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуулт за төрөө инк амглан сайд бас хэлжээ зөвөө одоо бол ихтэй сургууль ялангуяа улсын ихтэй сургуулиуд бол сонгууль сайн явсан хүний менежерээ тавьдаг нэг албан тушаал болсон юм шиг л байдал 30 жил Монголд үзэгдлээ шүү дээ. Титэрхи. Энэ бол хүүхдүүдийн хувь заяагаар тоглож байгаа асуудал. Тэгэхээр энэ дээд боловсруулалтын байгууллага нь оюуны өмчийг бүртгэлж үүлэх хамгаалах ялангуяа их сургууль нь аж үйлдвэрийн хамтын ажиллагааг дэмжсэн тогтолцоог бүрдүүлсэн байна гэж байгаа. Яг энэ тогтолцоог яаж бүрдүүлэх вэ? Одоо баруунд бол ихтэй сургуулиудаа түшиглэжл ноу-хау, патент, инженерийн үйлдвэрлүүд нь урагшилдаг. Ангаахын сургуулийн дэргэдэх эмнэлгүүд нь бол бараг хамгийн том судалгааны эмнэлгүүд болоод хувирсан байдаг. Тэгэхээр энэ тал дээр реформ хийх хэрэгтэй байгаа. Хувийн эрчлүүдийг татан оролцуулах шаардлагатай байгаа. Зүгээр энэ тогтолцоог бүрдүүлсэн байна гэж орхисон байгаа. Яг яаж вэ гэдгийг энэ дээр одоо олон хүмүүс харж байгаа байх. Удирдах зөвлөлд нь тухайн салбарын тэргүүлэгч эрдэмтэд бизнесийн төлөөллөлд оролцох уу, хөтөлбөрүүдэд яаж боловсруулах уу гэдэг дээр тэр барууныхаа анхаард юм байлээ. Энийг нэг дэлгэрүүлж тайлбарлаж өгөөч. 3 дугаар асуулт. Энэ том хууль л да. Том асуудлыг зохицуулж байгаа. Олон журам баталж байгаа. Маш олон журам. Явж явж нохоносоо гинжин гэхчээр одоо журам дотор ч ер нь хуулиасаа том том заалтууд орчих гээд байдаг. Миний асуулт одоо техникийн чанартай юм шиг болчлоо да. 24-9-дэр за энэ номер нь жоохон өөрчлөгдсөн байж магадгүй. Зөвлөлд орон тооны ажлын албад тухайн чиглэлийн дэд зөвлөлтөй байна. Ажлын албад дэд зөвлөлийн үйл ажиллагааг журмаар зохицуулна гэж байгаа. Энэ журмыг хэн батлах вэ гэдэг нь тодорхойгүй байна. Энэ дээр би хариулт авахыг хүсэж байна. 4-р асуулт. 28.1-8-д багш судлаач эрдэм шинжилгээний ажилтан болон бусад ажилтны оронтой цалингийн сүлжээг баталж сонгон шалгалтын чадхын мерит болон хөгжихүйн зарчимд үндэслэн явуулж томилох гэсэн байгаа. Энэ дээр багш нар боловсруулалтын салбарын ажилтнуудаа төлөөлж байгаа үйлдвэрчин болон тэр эрх ашигын хамгаалдаг байгууллагуудын оролцоо хэр байгаа вэ? Зүгээр л даргал шийдээд ах уу? Энэ дээр суралцагч буюу одоо тэр гол бүтээгдэхүүнүүдийн чанарыг тодорхойлж байгаа оюутнуудын төлөөллийн байгууллагуудын бас санаа бодлыг тусгаж байгаа зүйл байна уу? Хамгийн гол. За, асуултад инх амлалтанд сайдруулъя. За, Ганбаатар гишүүн ээ, яг таны сая хөндөд тавьж байгаа асуудал бол энэ дээд боловсруулалтын чанарын одоо баталгаажуулалтын чанарын тогтолцооны асуудлуудыг та яг хөндөж ярьж байна. Яг одоо энэ Монголд ерөөсөө энэ дээд боловсрал баахан дипломтой ажилгүйчүүдийг одоо ингээд үйлдвэрлэдэг нэг ийм дээд боловсруулалтын тогтолцоотой болцсон. Азийн хөгжлийн банкны гаргасан судалгаагаар манай энэ Монгол улсын дээд боловсруулалтын тогтолцооч өөрөө энэ ядуурлыг өдөөдөг ийм тогтолцоо болцсон байна гэсэн нэг ийм дүгнэлт гарсан шүү дээ. Тэ мэ? Хүүхдүүд төгсгөлөөд өнөөдөр 3 хүүхдийн нэг нь л ажлын байртай болж байгаа нэг энэ тогтолцооны гажиг л бид нар арилгая гэж хааж. Тэг яаж арилгахгүй гэж. Мэдээж чанарын одоо боловсруулалтын чанарын баталгаажуулалтын энэ тогтолцоон дээр бид нар шинжилгээ хийж ижил энийг арилгах хэрэгтэй.
Тэгэхээр цаашдаа бол одоо бидтрийн дотоод чанарын баталгаажуулалт, хөндлөнгийн үнэлгээ, магадлалын итгэмжлэл гэсэн одоо ийм гурван хэлбэрээр энэ чанарын баталгаажуулалтууд одоо хийж явъя гэж. Одоогийн байгаа магадлалын итгэмжлэлийн энэ төвнийх марзан юм бэлээ. Юу гэхээр баг ингээд бүх хөтөлбөрүүд сайн дураараа магадлалын итгэмжлэгдэв, сайн дураараа. А тэгээд магадлалын итгэмжлэх хийж байгаа сургуулийнхаа сургуулаас мөнгө аваад магадлалын итгэмжлэл хийдэг нэг ийм л тохиолдол байгаад байгаа юм. Тэгээ нүглийн нүдийг гурилаар хуурна гэдэг чинь нэг ийм тохиолдол. Одоо тэгэхээр цаашдаа бол бид нар энэ хөндлөнгийн үнэлгээнийхэн тохиолдол, магадлалын итгэмжлэлийнхэн тохиолдолыг бол яахан шин шатанд гаргая. Ер нь бидний бас нэг энэ мэрэгжлийн боловсрол, техникийн боловсрол дөрөв цогтгэрэл гишүүний асуугаад ирсэн энэ тохиолдлын гажигч нь өөрөө бид нар ерөөсөө энэ үнэлгээний одоо шатлсан тохиолдлогоо бид нар ерөөсөө энийх ач холбогдлыг ойлгож чадаагүй юм байна. Энийгээ бид нар боловсролынхаа энэ төвшин бүрийн бүтцэдтэй ууж яг хүн ямар насанда ямар боловсролын ямар төвшөнд ямар яг ямар ур чадваруудыг авах ёстой вэ гэдэг энэ тогтолцоог бид нар хийж чадаагүй юм байна. Тийм учраас одоо бидний магадлалын итгэмжлэх төвийг үндэсний одоо энэ мэрэгжлийн шатлсан тогтолцоог авч явдаг. Дахиад магадлалын итгэмжлэгээ авч явдаг ийм удирдлагын энэ том зохион байгуулалтын асуудлуудыг бас хийж байгаа маа гэдгийг бас би нэг онцлоод хэлчихье гэж бодож байна. За хоёр дахь асуудал та маш чухал асуудал хүндлээ. Ерөөсөө манай энэ дэд боловсрол шинжилх ухааны байгууллагуудын хамтын ажиллагаа гэдэг юм 0 хоёр тустай шинжилх ухааны тустай дэд боловсролын тустай. А гэтэл бусад улс орнуудын хөгжлийн нууц нь бол тэр боловсролынхаа тэр сма дэд боловсролынхаа тогтолцоог шинжилх ухаантай ууж хамтарсан одоо шинжилх ухааны хүрээлэнгүүд нь эрдэмтдүүд нь хамтарж ажиллаж ийж энэ улс орны өмнө тулгымцсан асуудлуудыг шийдэж чаддаг энэ тогтолцоог л хийж уршилсан юм бэл. Тийм учраас одоо энэ хуулиар бол ганцхан дэд боловсролын байгууллага бол хүүхдэд сургаад оюутан сургаад одоо хөөх сургадаг гэдэг байгууллагаас илүү судалгаа шинжилгээнийхээ чиглэлөө илүү инновац бүтээдэг мэдлэгийг инновац болгодог энэ тогтолцоог дэмжсэн ийм л одоо эргэцүүлэн шинжилтүүдийг хийхээр бид нараас зорж байгаа. За гуравдугаар асуудал бол та тэр нөгөө засаглалтай холбоотой асуудлууд төлөөллийн асуудлуудыг хөндөж тодруулж явах шиг байна. За энэ дээр бол нэлээд томоохон агц гарч байгаа. Юу гэхээр одоо хуучин сайд томилдог байсан одоо энэ тогтолцооноос бид нар татгалзаж тухайн удирдах сургуулийн удирдах зөвлөлийн сургуулийнхаа удирдлагыг сонгон шалгаруулалтаар одоо томилдог гэрээгээ хийдэг удирдах зөвлөл нь а удирдах зөвлөлийн бүрэлдэхүүнд нь тэр оюутнуудын эрх ашгийг хамгаалсан оюутнуудын төлөөллөлүүд мөн багш нарын одоо төлөөллөлүүдийг оруулдаг тодорхой бүр төлөөллөлүүд нь тэдүү бас одоо баггүй байна гэдэг ийм одоо хамгаалтуудыг энэ төлөөллөлүүдийн оролцоог нь хангаж өгсөн ийм шинжилгээг л хийж байгаа Ганбатар гүшинэ. Тэгээ ажил олгогчдын бас оролцоо байна. За гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа. За байнгын